Ингэний айраг. Зуны амралт эхэллээ. Зугаатай цаг ч боллоо. Хөдөө би гарлаа. Өвөө эмээ угтлаа. Өглөө болоход өвөө надад: "Бос бос хүү минь, ботго үз хүү минь" гэв. Тэр ботго мөргөх үү? Тэр ч бас чадах уу гэвэл өвөө инээгээд үгүйлж хэлсэн нь: "Хаанаас мөргөх вэ, хайрт ач минь? Эвэр түүнд байхгүй, ишигтэй ер адилгүй." Гадаа гартал өвөө гараараа зааж: "Харав уу, тэр ботго халуун сүүгээ хөхөж байна" гэв. Ямар сүү байдаг юм бэ, өвөө? Ямааны сүүнээс доргүй хүү минь. Амтат сүүгээр нь яадаг юм бэ, өвөө? Айраг эсгэж уудаг юм аа, хүү минь. Ингэний сүүгээр эсгэсэн айраг уух уу гэж өвөө асуув. Чадахгүй гэж би хариулав. Амсал даа гэж өвөө гуйв, алив үзье гэж би хүсэв. Дүүрэн шаазан айргийг дүүрсэн хэрэг гээд залгилав. Ингэний айраг гэдэг чинь ийм исгэлэн байдаг гэж үү? Алив дахиад гэлээ би айдаа тэр юутай амттай. Уншиж бэлтгэсэн хүүхдийн контент YouTube суваг 2025 он.